За баярлалаа. Өнөөдөр төсөв дагсан хуйлууд хэлцэж байна л да. Тэгтээ хэдий тийч гэсэн нэгдсэн төсөвтэй холбоотой, улсын төсөвтэй холбоотой нь тодруулж асуухны хоёр асуулт байгаад байна. Ер нь төсөв гэхээр бид нэр маш олон талаас нь маш олон зүйлийг ярьж ил малын хөлийн татвар, орон нутгийн татвараас эхлээд. Тэгэхээр ер нь яг энэ улсын төсөв гэдэг зүйлийг тодорхойгоор хэлвэл яг үндсэн гол зорилго нь яг юу юм бэ? Бид нар маш олон тоо хэмжигдгүү, маш олон зорилго яриад байна л да. Энийн дээр эдийн засгийн өсөлт юм уу, ажлын байр бий болгоод ахаар улсын төсөв сайжилж гэнэ гэх юм уу, улсын үр багасаад ахаар сайжилж гэнэ гэх юм уу, төсвийн алдагдал бага байхаар сайжилж гэнэ гэх юм уу. Яг энэ олон үзүүлэлтүүдээс аль нь яг улсын төсвийг, сангийн яамыг сайн ажиллаж гэнэ гэдэг үзүүлэлтэн дээр авч ирдэг юм. Ийм хэмжиж байгаа үзүүлэлтүүд байна, маш олон байгаа учраас яг тэр одоо энэ салбарын хүмүүс өөрт таатай үзүүлэлтүүдэд суулж ярьдаг. Дахиад нөгөө ер нь тэгэл аливаа ажилч нь хэмжижээж, энийгээ зорилгоо тавьжээж, сайн муугийн тухай, дараагийн стратегийн тухай олон зүйлийг ярих боломжтой болно шүү дээ. Тэгэхээр энийн дээр нэг хариулт өгөөч. Ер нь улсын төсвийн үндсэн гол зорилго цөөн үзүүлэлтээр ярил магадгүй олон үзүүлэлтүүдээс тэгвэл аль нь та нар илүү гол болгодог юм? Алийн дээр нь хэмжиж ярьж, дараа дараагийн асуудлаа ярих боломжтой байдаг. Хоёрдугаарт нь энэ улсын төсөвтэй холбоотой дахиад нэг асуудал нь дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг үзүүлэлтүүд бид нар бас олон зүйлийг хэмжиж ярьдаг. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүнд чинь одоо нэрлсэн дотоодын нийт бүтээгдэхүүн, бодит дотоодын нийт бүтээгдэхүүн, бодитгоо доллараар илэрхийлсэн дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг ингээд олон үзүүлэлтүүд байгаад байна. Ганц уурхаан тоо харахаар сүүлийн 10 жилийн ингээд аваад үзэхээр хамгийн өндөр нь бодит дотоодын нийт бүтээгдэхүүн буюу 2010 оны зэрэгцүүлсэн үнээр 2010 оны суурь болгоод авахад хамгийн өндөртөө 2011-12 оны үед 9.4 тэрбум долларын эдийн засаг манад байсан. Өнөөдөр 6.6 тэрбум болчиход байна. Бодит дотоодын нийт бүтээгдэхүүнийг доллараар илэрхийлвэл манай эдийн засаг 11 онд 9 тэрбум байсан бол өнөөдөр 6 тэрбум болчиход байгаа гэсэн нэг юм тоо бодож үзэхээр гарч ийн л дээ. Энэ тоо үнэн үү? Энийн дээр бас нэг тайлбар өгөөч. Энэ нэг юм хоёр асуулт байна.